자, 울산 고려대 나라가 울산 고려대 흠시대 코로나 바이러스 халдвар ковид 19 цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх чиглэлээр цааш давж хэрэгжүүлэх хэмжээний талаарх арга хэмжээний талаарх Монгол улсын ерөнхий сайдын мэдээлэлтэй холбогдуулан улсын хурлын арчилсан намын бүлэг дараах дүгнэлт хийж байна. За, дэлхийн тахна корона вирус халдварын цар тахалтай тэмцэж зарим улс орон хүндрэлийг бүх хүчээрээ даван туулж байгаа бол зарим нь халдварын хоёр дахь хүч давалгаалж байгаа газар авч байгаа хүндхэн цаг үеийг туулж байна. Монгол улсын хувьд коронавируст халдвар цар тахлыг дотооддоо алдалгүй хяналтандаа авчирсан Монгол улсын засгийн газар болон цар тахалтаа тэмцэх үйл хэрэгт хүчин зүтгэж буй нийт ажилтан албан хаагчдад түүний дотроос цар тахлын халдварыг хүний эндэгдэлгүйгээр эмчлэн эдгэж буй эмч эмнэлгийн байгууллагын албан хаагчдаа талархал илэрхийлье. Цар тахал гэдэг бол нэг улсаар тогтохгүй хүн төрөлхтний хэмжээнд аюул занал учруулж хүний эрүүл мэндээс гадна Улс орны эдийн засаг, улмаар нийгмийн байгуулт хүртэл гай тарьж мэдэн мэрин сүйтгдэг гамшиг юм аа. Нэг улс дангаараа тэмцэж чадахгүй нэгэн адил нэг орны засгийн газарч дангаараа тэмцэх боломжгүй юм. Коронавирус цар тахалтай Монгол улсын иргэн бүр, байгууллага бүр, төрийн хувийн гэвшил гэлтгүй өргөн хүрээнд хамтран тэмцэх шаардлагатай. Бид цар тахлын эхний дархлалтыг амжилттай даван гарсан ч гүрш орнууд дах нөхцөл байдал Дахин дэгдэлт нь биднийг илүү том сорилтын өмнө авчирч байгааг мартаж болохгүйгээр илүү өндөр түвшний бэлэн байдлыг зөв ёсоор шаардж байна. Цөөнхийн бүлгийн зүгээс хяналтын чигүүргээ хэрэгжүүлэн коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх чиглэлээр авчирэгжүүлсэн эрх баригчдын өнгөрсөн хугацааны ажлуудад дараах дүгнэлт өгч байна. Нэг коронавирус халдварын цар тахал тэгдээд бараг бүтэн жил болох гэж байхад Бид өнөөдөр л бэлэн байдлыг хангах чиглэлээр ажиллаж эхэлж байгаа нь тайлгинж байгаа нь хамгийн ихээр сэтгэл түгшээж байна. Ерөнхий сайдын мэдээллээс харахад стратеги төлөвлөгөө боловсруулах ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгаа, наривчсан төлөвлөгөө дусахаар төлөвлөж байгаа, бэлтгэж эхлэн төлөвлөж байгаа гэх мэт хэрэгжих ажлууд ирээдүйн цаг дээр дурддагдж байгаа нь бид өнгөрсөн хугацаанд хөл хорой докторсоос стратегиг явж байна. Явж байна гэж илэрлэгдэж үгэнж байна. Хоёр, улс орны нийгмийн эдийн засгийн чухал асуудлууд цар тахлын нөлөөлөөс үл хамааран урт хугацааны бодлогын чиглэл рүү хэрэгжиж байх ёстой атал авч хэрэгжүүлж буй эдийн засгийн бодлогууд 2020 оны төсвийн тодтол 2021 оны улсын төсвийн төсөл зэрэг нь эренбэ зүг тодорхойлоогүй үрийг нэмэгдүүлсэн төсвийн авдагдлыг бууруулахгүйгээр зардал гит өндөр байгаад анхаарал нь дотоод нөөц өрлөгөн байдлаа зөв менежмент хийх боломж байхад буруу төлөвлөцгөө Асуудал бэрхшээл бүрийг ковид руу чихэн гарч биш шүү гэдгийг анхааруулмаар байна. 3. Коронавирус цар тахлын үед дэлхийн нийтийн өмнө тулгамдаад байгаа олон асуудал байгаагаас анхаарал хандуулах нэгэн чухал зүйл бол цар тахлын үеийн 20 царийн дэглэмэн арчлын үнд цүүлс занал хийлж, хүний эрх хэрэгчлөө боомлох, хэвлийн эрхчлөө хязгаарлах орлогууд байгааг нэгдсэн үндэсний байгууллагаас анхааруулж болсон. Арчилсан Монгол улсын хувьд бидний эрхэмлэл нандгилах зүйл нь Ямар ч хүндрэл бэрхшээлийн үед хүний эрх хэрэгчлөгийг хамгаалах замаар арчилсан тогтолцоогоо бэхжүүлэх явдал болохыг улсын их хурл дах арчилсан намын бүлгийн зүгээс онцгойлон мэдгэж байна. 4. Коронавирус халдварын цар тахлын үед гадаа дотоодын байгууллага иргэдээс ирүүлсэн хандив зээл тусламж түүний зарцуултыг ил тод болгох нь засгийн газрын үүрэг өгөөд түүний зарцуулт хяналт тавих боломжийг иргэдэд олгох нь зүй ёсны хэрэг гэж үзэж байна. Дотоодод бий болсон Хандив тусламжийн мөнгөөр дунд чатны дарга нар нэг нэгнээ шагнаж гадаадын орны донор байгууллагаас өгсөн зээл тусламжийн хөрөнгийг гэрхсэн хэрэгсэн өнөөдрийг ботл тодорхойгүй байгаад иргэд бухимдалтай байна. Аюул цар тахалтай тэмцгүүд гавья зүтгэл гаргаж буй хүмүүсийг шагнаж урамшуулах нь зөв ёсны өгөөд гагцгүй шагналт зөв хөндөд хурж бууд хяналт тавьж дарга нар уус төрчид нэг нэгнээ шагнаж буй асуудал хариуцлага тооцох шаардлагатай байна. 5. Цар тахлын Ууд докторсон хөл хорионы дэглэмийг улс төрд ашиглах нэг нам жагсаалт тоглоо хийхэд үйлчлээд нөгөөд нь үйлчлэхгүй байх. Сургууль сургалтын байгууллагын хаалга бариастай байхад караоке баар нээдэг байдлаар илт ялгамжтай оновчгүй зохицуулт нуглаа хийгдэж байсныг иргэн нэг хараарай. Дэлхийн нийтийн өмнө тулгараад байгаа энэ аюул цар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах чиглэл бид бүх төвшөнд хамтран ажиллах ёстой. Иргэдэд нь хариуцлагатай бизнес инстер тактай
төрн бодлоготой, гүйлгэлтэй, ёс зүй болоод дэг журамтай байж байж, олон улсын хэмжээнд хамтран ажиллах нь нэн чухал билээ. Монгол улс сар тахалтай тэмцэх бодлого стратегийг дараагийн шатнд шилжүүлж, илүү өндөр түвшний бэлэн байдлын төлөвлөгөөг хэрэгжүүлж эхэлсэн байх ёстой. Гэвч төлөвлөгөөний шатанд яваа энэ үед авч хэрэгжүүлэх үүд сануудыг хургуулж байгааг хүлээн авна уу? Үүнд нэг дотоод халдвар алдахгүй байх стратеги төлөвлөлтийг үргэлжлүүлэх нь нэн тэргүүний зорилт гэдэгтээ санал нэгдэж байна. Энэ хүрээнд Монгол улс нэвтрэх иргэдийн урсгалд дэвшил технологи, зохион байгуулалтаа арга хэрэгс нэвтрүүлэх, хүн зурлыг бууруулахад санаачлахтай ажиллах, хөл хорой тогтоож буй дэглэм журмыг олон улсын стандарт нийцүүлэх, тусгаарлах байрны хоногийн тоог 21 хоногоос өндөр түвшний 14 хоног шилжүүлэх, байр хоол нөхцөл байдлыг анхаарах. 2. Цар тахлын үеийн 20-цэрийн дэглэмийн үед хүний эрх хэрэгжлийг боомлсон арга хэмжээг авч хэрэглэхгүй, ялгууртаагаар авч хэрэгжүүлэхгүй байх. Онцгой анхаарч, нэг талаас иргэний үүрэг хариуцлагыг ойлгуулах, нөгөө талаас хорих бус сонгох боломжийг илүү ашиглах, дүлхүү ашиглах. 3. Дотооддоо халдвар дахаагүй энэ үед дампуурхтаа тулж, ажилтаа цомогтон үүдээ барьж байгаа аялал жуулчлал, үйлчилгээний зэрэг бизнесийн салбарт тохирсон оновчтой бодлого хэрэгжүүлэх. Дотоодын аялал жуулчлалыг дэмжих, бизнесийн эргэлтийн хөрөнгөний их усрээр дамжих замаар орлогыг тогтвортой байлгах, ажлын байрыг хадгалах, төсвийн зардлыг тэлхээс илүүтэй эдийн засгийг тэлхэд анхаарах. 4. Сар тахлын хөл хорой тогтоход хамгийн ихээр өртөж буй боловсролын салбарт өөрчлөлт шинжил дасан зохицох оновчтой болгохыг цаг алдалгүй авч бэлэн байдлын зэргийг нэмэгдүүлэхийн сацуу онлайн сургалтын үр дүнтэй хувилбарыг сонгох, захим технологийн шилжилт хийх. 5. Сар тахалтай тэмцэж буй салбар нэгж буй түүний дотор эмнэлгийн байгууллагуудын байр, техник хэрэгслийг сайжруулах, эмч эмнэлгийн ажилтнуудыг сургах, бэлтгэх, эмнэлгийн чанар хүртээ хэмжээг дээшлүүлэх замаар бэрхшээлийг боломж болгон ашиглаж, цар тахлын халдвартай амжилттай тэмцэх цааш ковидын дараах үед эрүүл мэндийн гарах урсгалыг орох урсгал болгох чадвартай салбар болох гээд ковидтэй тэмцэхэд өгч буй гадаадын орнууд, донор байгууллагуудын зээл тусламжийг бодлогоор чиглүүлэх. 6. Ерөнхий сайдын мэдээлэлээс харахад манай улсын хүн амын дунд халдвар тархаж 1 куб буюу 32 мянган хүн халдвар төртвөл түүний 4,935 хүний биеийн байдал хүндрэх, 1,645 хүний биеийн байдал маш хүнд эрчим тэмжлэгээнд орохоор байгааг дурджээ. Гэвч төлөвлөлтөөр орны тоо ярагцнаас бус эрчим тэмжлэгээний дасаг, тэнд шаардлагатай амьсгалын аппарат зэрэг нэн чухал төхөөрөмжүүдийн бэлтгэл хангалтгүй байгаад анхаарч шийдвэрлэхгүй бол хоосон ор цар тахалтай тэмцэхгүй болохыг анхааруулъя. COVID-19-ийн вакцин гит найдлах 50 хүлээлт үүсэхгүйгээр хөсвөөд зоонозын өвчин судлалын төвийг мэдлэг чадвар өндөртэй, илүү хурдан онцлог коронавирусын онцлуураар бүрэн хангаж бэлтгэх ажлыг нэн тэргүүн зохион байгуулж энийг өргөн хүрээнд хийх. Коронавирус халдвар цар тахалтай тэмцэх үйл хэрэгт засгийн газараас авч хэрэгжүүлж буй арга хэмжээнд шатраалсан улс төрийн сонгууль бус иргэдийнхээ эрүүл мэнд эдийн засгийн боломжийг хамгаалахад чиглэх ёстойг энэ дашрамд бас дурдъя. Нийгмийн аж цагуд олон нийтийн хараа хяналтыг алдагдуулахгүй байх, иргэдийн мэдээлэл авах, үзэл бодлоо илэрхийлэх, эрхчлөөг боомлохгүйгээр хөл хорой тусгаарлалтын дэглэм нэрээр хэвлийн эрхчлөөг хязгаарлахгүйгээр хамтран ажиллаж сар тахалтай бүх нийтээр дэмжиж бодлогын гол чумыг чиглүүлэхийг та бүхэнд уриалж байна. Улсын хурлах арчсан намын бүлгийн зүгээс коронавирус сар тахалтай тэмцэх түүний нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг гуралтай холбоотой засгийн газрын аливаа бүтээлчүүдийг дэмжин зөв чиглүүлэхэд санаачлагтай хяналттай ажил болно. Улс орон амар амгалан иргэд маань инх дунх байх болтугай. Баярлалаа.